улсын хурлын дарга эрхэм гишүүд ээ. Монгол улсын хурлын тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8-1-ийн 7 дахь заалт, 17 дугаар зүйлийн 17-ийн 3 дахь заалт, 26 дугаар зүйлийн 26-ийн 4 дахь хэсэг, Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 27 дугаар зүйлийн 27-ийн 1 дахь хэсэг заасан тус тус үндэслэн байнгын хорооны даргад нэрлэгдэх тухай асуудлыг байгаль орчин хүнсүүдэд ажихуйн байнгын хороо 2020 оны 7 дугаар сарын 9-ний өдрийн хуралдаанаараа хилцлээ. Улсын хурлах Монгол Ардын намын бүлгийн дарга, улсын хурлын гишүүн тогтох сүрэн, байгаль орчин хүнсүүдэд ажихуйн байнгын хорооны даргад улсын хурлын гишүүн Хаянгагийн болорч чулууныг улсын хурлд сонгогдсон ажилсан туршлах, төрийн ажлын мэдлэг, ур чадварыг нь харгалзан нэр дэвшүүлснэг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Улсын хурлын гишүүн болорч чулуун нь 1987 онд хөдөө аж ахуйн дээд сургуулийг агрономч мэргэжлэр төгссөн. 1987-оос 1990 он Дорндой аймгийн Ардын депутатуудын хурлын гүйцэтгэхийн дэргэдэх хөдөө аж ахуйн хэлтэст агрономч, 1990-92 онд Дорндой аймгийн Булган суманд агрономч, 1990-97 онд Хишиг агро компани захирал, 1997-оос 2012 онд Дорнд гурил хязгаарлагдсан хариуцлагатай компани захирал, 2000-аас 2012 онд Дорндой аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчөөр ажиллаж, 2012 оноос улсын хурлын гишүүнээр 3 удаагаар сонгогдсон ажиллаж байна. Улсын хурлын эрхэм гишүүд ээ, байгаль орчин хүнсүүдэд ажихуйн байнгын хорооны даргад улсын хурлын гишүүн Хаянгагийн болорч чулууныг нэр дэвшүүлсэн тухай байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэхийг та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, болсон сошин тухай